Эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлийн тогтоолоор улсын эмнэлгүүд насанд хүрэгчдэд шүдний эмчилгээг төлбөртэй хийхээр болсон. За, тэгвэл НҮСЛ-ийн шүд эрүү нүүрний төв нь улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулдаг нүр амны төрөлжсөн нарийн мэргэжлийн ганц эмнэлэг. Тус эмнэлэг иргэд e-карт цэгийн вэб сайтаар дамжуулан цаг авах боломжтой юм байна. 0-6 настай хүүхдийн 5 шүд, 7-оос 18 настай хүүхдийн 6 шүдийг жилдээ үнэ төлбөргүйгээр одоо эмчлэх эрх үүссэн байгаа. За, дээрэс нь бол жирэмсний хяналтанд байгаа эмэгтэйн бүх шүдийг шүдний тоон хязгаарлалтгүйгээр эрүүл мэндийн даатгалаас одоо үнэ төлбөргүйгээр үзэж байгаа. За, эдгээрээс бусад бүх тохиолдлууд дээр бол төлбөрт үйлчилгээг үзүүлж байна. За, төлбөрт үйлчилгээг бол бид нар сангийн сайд болон эрүүл мэндийн сайдын хамтарсан тушаалын дагуу тэнд одоо тогтоогдсон тарифын дагуу төлбөрт үйлчилгээг үзүүлж байгаа. За, тэгээд энэ цахим цаг тараалт маань бол E_6 карт цэгийн вэб сайтаар оройн 20 цагаас тараагдана. За, сар болгон учирлахгүй. Өнөөдөр цаг авах юм бол та маргааш үйлчилгээгээ авна. Яг өмнөх өдрийнхөө оройн цагаа онлайнаар тараагаад ирээд үйлчилгээг авч байгаа. За, ер нь бол онлайн цаг тараалт нүүр амны мэс засал буюу шүд авалтан дээр, за тэгээ нүүр амны эмчилгээ буюу одоо шүдний лам сувгийн эмчилгээн дээр цагууд тараагдаж байна. За, 7 хоногийн 1 дахь 3 дахь өдөр бол гажигдсан эмчийн үзлэг зөвлөгөөн дээр онлайнаар цаг тараагдана. Бусад тохиолдлууд дээр бол цахим цаг авахгүйгээр ирээд шууд үзүүлэх боломжууд бас байгаа.